шүүгчээр ажиллах хүмүүсийн чадвар, ёс зүйн асуудал бол маш өндөрт байх хэвээр. Сахлагын хорооны гишүүд бол тэднээс илүү өндөрт сахлаг бат, ёс суртахуун, ёс зүйтэй байж иж энэ одоо шүүхийн шүүхэд итгэх ард түмний итгэлийг сэргээж мөн одоо энэ хууль шүүхийн байгууллагыг шударга ажиллахад нөлөөлнө гэж одоо үзэж энэ та бүхнийг бас ийм сонгон шалгуулалтаар оруулж ирж байгаа. Тэгэхээр хоёр хүний одоо хамаарал бүх этгээд нь шүүхийн байгууллагатай ажилтгийм байх. Тэгээд хуулийн дагуу одоо татгалзах юм байна. Гэхдээ энэ үр хүүхдэрээ хамаатан саднараа шүүхэд ажиллаж байгаа найз нөхдөрөө гэд энэ асуудлууд чинь бас нэлээд нийгмийг бухимдуулдаг шүү. Тэгээд үнэхээр одоо та нар маань сонгогдоод ингээд явах юм бол цаашдаа бас энэ тал дээр анхаараарэ. Ёс зүйн асуудал бол одоо хамгийн гол чухал асуудал шүү гэдгийг хэлье.